Энэ асуудлаар бол бид бүхэн хөдөлтийн холбооны гишүүнчлэлийн асуудал болоод энэ тодорхой зохицуултуудыг бол босронгуй болгоно гэж бас оруулж өгсөн байгаа даа. Тэгээ би энэ дээр бол нэг талаасаа бас гайхаж байгаа. Ер нь бол хууль зүйн салбарын гол цөм нь бол манай энэ хөдөлтийн хэрэгцээ хүн байдал нь байдаг шүү. Яагаад нь шинжилсэн найруулга асуудлыг оруулж ирж, энэ хуулийг өөрчлөх асуудлыг оруулж ирж байгаа юм бэ? Гишүүнчлэлийн асуудлыг өөрчлөх гэж байгаа нь бол энэ холбоо бол бараг алстай байхгүй болох асуудал руу бол явж мэдэн шүү гэдэг асуудлыг та нар бас анхаараарай. Ер нь бол энэ хуульчдын холбоо маань улс төрөөс хараатус байдлаар бие даасан одоо хэлбэрээр үйл ажиллагаа явуулж байгаа бас манай энэ томоохон байгууллагуудын нэг байгаад байгаа. Хариуцлага нэгдсэн стандарт тогтоох замаар бол Монгол улсад энэ хуулийн засагдлыг төлөвшүүлж байгаа шударга ёсыг бэхжүүлэх чиглэлээр бол ажиллаж байгаа бас мэрэгжлийн байгууллага гэж бас ойлгодог. Тэгээ энэ байгууллагууд бол мэрэгжлийн шалгалтыг авдаг тухайн төр гишүүдийнхээ болоод хуульчдынхээ эрхцүүн та эрхцүү болоод хууль ёсны ашиг сонирхлыг нь хамгаалдаг юм байгуулга байгаад байгаа. Тэгэхээр би бас та бүхэн маань ерөн зүгээр энэ хуулийн дүрст оруулахаас өмнө энэ хуульчтайгаа холбооноос өөрсдөөс нь бол саналыг авахын зүйтэй байна. Хэрэг одоо юу гэдэг нь тэр холбооны гишүүнчлэлийн асуудлыг өөрчлөх гэж байгаа бол энэ асуудал бол байхгүй болох хэмжээнд очих тийм асуудал үүсч магадгүй шүү. Хуульч дотоодлог системтэйгээ бол ингээд дасаж эхэлж байгаа энд цаг үе дээр бол дахиад өөрчлөлт эхлэхээр бол хуульчд биш бол иргэд тийм охирох асуудал бол эндээс бас үүсч мэдэн шүү. Тэгэхээр ерэн зүгээр бусад ер нь хуулийн өөрчлөлт оруулах асуудал дээр бас манай бид бүгдийн зүгээс альва энэ өөрчлөлт оруулах асуудал дээр судалгаан дээр хандаж бол бас асуудал хийх ёстой байх. Хууль зүйн салбарын гол цөм нь манай хуульчдын эрх зүйн байдал манай бол байгаа шүү гэдгийг тав хүмүүс анхаарч үзэрэй гэж бас хэлэх байгаа.